За, малгай бол бас олон төрөл зүйл юм. Тооровч гэдэг нэртэй малгай авч үзье. А үндсэн хийц нь бол яг шовгор оройтой. Шовгор оройгоо тэр одоо их далайд байгаа ойхон уул юм а гэж ингээд төсөөлдөг. За, тэгээд 11 эцгийн зон гээд одоо малгайн дээрээ 11 ширээс ширдэг. За, аган 8 эсгийн зон гээд доошоо агын нутгаар нутагласан улсууд байгаа. Агынхан гээд тэд нь бол одоо 8 11-ээс 8 эсэг зон доошоо явсан байгаа юм. Тэр явсан зонууд одоо малгайндаа 8 ширээс ширдэг. За, ингээд малгайгаар нь хорийн хөвөн байна уу, агын хөвөн байна уу гэж бас мэдэж болох талтай. Тийм байна. За, тэгээд одоо өнгө нь бол одоо цэнхэр өнгө голлодог. Тэнгэрийн дээр алтан шар наран байна. Одоо тэгээ амьтан бүхнийг одоо энэ цацраг нь гийгүүлж байна гэсэн утгатайгаар ингэж бэлгэддэг байна. Одоо юудэн төрлийн малгайнууд бас олон төрөл байсан байна. Одоо манай доктор Нямбуугийн бүтээлд бас тэмдэглэсэн байдаг. Бас Бадваева гээд нэг докторын тэмдэглэлд байна. Нэн эртний малгай хэмээн үзсэн байдаг. А бөөрөнхий оройтой, тэгээ нүүрээ сайн халхалдаг. А тэгээд юу яахгүй шилэвч нь богинохон ийм хэлбэрийн малгай байсан байна эрт үед. Тий, эндээ ингээд шигэвчтэй.